За, Баянзүрх дүүргийн 26 дугаар хорооноос мэдээлэл хүргэж байна. За, Баянзүрх дүүргийн 26 дугаар хорооны иргэд маань Өрхийн эмнэлгийн үйлчилгээ болон төрийн анхан шатны үйлчилгээг хорооны энэ байрнаас авч байгаа. За, миний би 2018 оны 11 сарын 1-нд анх ажлаа хүлээж авахад хорооны маань залуу шат хүүхдээ төрсөн ээжүүд болон тэргэнцэртэй иргэд явах боломжгүй өндөр байсан. За, энэ налуу шатаа бол стандартын дагуу болгоё гэдэг энэ ажлыг хийх ёстой байна гэж бол үзсэн байгаа. За, хуучин бол ийм байсан. За, тэгээд налуу шат маань стандарт бус ийм өндөр байгааг засварлуулахаар хороо өөрөө төсөвгүй учраас хорооны нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа Нандин эрхэм Санто сервис компанид хүсэлт тавьсан. Налуу шатыг маань стандартын дагуу болгож өгч хамтарч ажиллаач ээ, туслаач ээ гээд. За, Нандин эрхэм Санто сервис компаниас бол хорооны маань налуу шатыг 2019 оны 8 сард засварлаж стандартын дагуу болгож өгсөн байгаа. За, энэ ажил хийгдсэнээрээ бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах тухай хуулийн дагуу ямар ч байсан тэргэнцэртэй иргэд болон хүүхдээ төрсөн ээжүүд хороогоороо үйлчлүүлэх боломжийг бүрдүүлсэн юм аа.